Сайн байцгаана уу? За, манай 958 Liquors дээр маань шинэ салбар өвөг талгаа нээж байна өнөөдрөөс. За, салбарын маань байршлын хувьд гэвэл Улаанбаатар галерейн зүүн талд Лагшин төв офисын нэг дугаарт байрлаж байгаа. Та бүхний мэдж байгаа манай 958 Liquor Store маань Италиас Формула 1 гээд Австралийн ялагч нар задалдаг оргилуун дарсны үйлдвэрээс оргилуун дарсууд оруулж ирдэг байгаа. За, мөн тэдний нэрийн одоо энэ оргилуун дарс болон sparkling коктейлүүдийг бас оруулж ирж байгаа. За, одоо нэг онцлог бүтээгдэхүүн буюу одоо маркетинг 8 болон цэргийн баяр одоо манай үе тал одоо ман тун ойрхон болсон байна. Үүнтэй холбогдуулан одоо энэ Мартин 8-да зориулсан одоо энэ collection кодтой буюу цуглуулагчийн кодтой юм оргилуун дарснууд, ийм цэцгийн баглаа шиг хэлбэртэй гэдэг эмэгтэйчүүдэд өгч болно. За, мөн ийм манготой, гүзээлзгэнтэй, нялх гүзээлзгэн, усан үзэмтэй гэдэг ийм sparkling коктейлүүд байгаа. За, манай дийлэнх хэрэглэгчдийн маань одоо ингээд оргилуун дарс шиг юм тагтай байнгут дандаа ингээд шимп оргилуун шимпанс гэж ойлгоод байдаг. За, тэр нь бол буруу ойлголт юм. Манайх энэ одоо ингээд дотроо бол маш олон төрөлтэй. Одоо энэ оргилуун дарс байна, коктейл гэж байгаа. За, мөн дараагийн бүтээгдэхүүнүүд маань гэвэл одоо энэ, за, Аргентины алдар хөл бөмбөгчин Диего Марадонагийн гарын үсгтэй, за, collection кодтой, өөрийнх нь нэрийн гарын үсгтэй юм оргилуун дарс цөөн тоогоор, зөвхөн энэ салбарт маань цөөн тоогоор үлдсэн байгаа шүү гэдгийг мөн онцлог хэлье. За, үргэлжлүүлээд манайхаас одоо орж ирж байгаа бүтээгдэхүүнүүд гэвэл Итали болон Франц бүх төрлийн дарснууд байгаа. За, дарснуудын хувьд гэвэл хуурай, чихэрлэг, хагас хуурай гэдэг ерөнхийдөө төрөл бүрээрээ улаан, цагаан, ягаан гэдэг та бүхэнд одоо орж ирэхэд нь ерөнхийдөө ямар амтанд дуртай тэрэн дээрс нь суйрлаад санал болгоод худалдаа авалт хийхэд тун тохиромжтой дарснуудын хувьд байгаа. Гадуур мөн төдийлний худалдаалагдаад байдаггүй. За, ийшлээд явбал одоо манай Италид үргэлжлэгддэг bio буюу органик дарсныхын бүтээгдэхүүнүүд байгаа юм. Органик буюу цавуулаг явуулахгүй, цагаан хоолтой хүмүүс хэрэглэж болно. За, gluten free гэдэг төрлийн нэр төрлийн дарснууд нь улаан, цагаан, sparkling гэдэг төрөл бүрээрээ бас байгаа. За, мөн аяны зөрүүлттэй, үзэр үйлчлэгээний зөрүүлттэй гэвэл ийм лаазтай болон юм хундгалсан бүтээгдэхүүнүүд нь байгаа. За, энийг та бүхэн найзууд нь нэг нь цагаан дарс, нэг нь улаан дарс уух сонирхолтой бол ингээд жижиг савлгаатайгаар нь аваад уухад мөн тохиромжтой дарснууд нь байгаа. Ийшлэг манай түрүүний хэлсэн sparkling коктейлүүдийн нэг төрөл буюу Santero Fragolino, Santero Fragola Prosecco гэдэг таван төрлийн нэр төрлийн оргилуун дарс буюу коктейлүүд нь байгаа. За, эдгээрүүдийг бас мөн одоо энэ баярын үе, одоо энэ өрн дулаа ирж байгаа, та бүхэн хүүтэн мөстөө ингээд холиод уухад мөн тохиромжтой оргилуун дарсныхын нэр төрлүүд нь бас байгаа. За, доошлоод түрүүний хэлсэн одоо нэг цуглуулагчийн оргилуун дарснууд гэсэн ахиж хэзээ ч гарахгүй, та бүхэн одоо ингээд юм цуглуулах сонирхолтой хүмүүс байдаг бол ингээд оргилуун дарснууд маань ингээд бүгдээрээ энэ жил, өмнөх жилийн загварууд нь төрөл бүрээрээ байгаа гэдгийг мөн дахин онцлоё. Дараагийн онцлог бүтээгдэхүүнүүд маань бол манайх одоо энэ цагаан сарын одоо өмнө орж ирсэн Kaikatsu буюу Японы single malt whisky-нууд орж ирсэн байгаа. 6, 12, 18 жилтэй single malt whisky-нууд орж ирснийг мөн онцлог ярих гэсэн. За, эдгээр юунуугаараа онцлог давуу вэ гэвэл single malt буюу хамгийн сайн чанарын whisky-нуудтэй. За, үйлдвэрийн хувьд бол ерөнхийдөө Хонконгт байрладаг. Албан ёсоор манайх зөвхөн худалдаалагдаж байгаа, гадуур огт худалдаанд гараагүй вискинууд байгаа гэдгийг онцлоё. За, мөн дараагийн онцлог бүтээгдэхүүн маань буюу choc буюу шоколадны ликер байгаа юм. За, энэ маань юугаараа давуу талтай вэ гэвэл цэвэр хар шоколадаар хийгддэг. Орсных нь 70% нь найрлага нь хар какао буюу шоколадаар хийгддэг. За, мөн бас дараагийн онцлог нь, давуу тал нь гэвэл дотор юм 20 шиг печенье ундахтай. Энэ дотроо найз нөхдөөрөө ингээд сууж агаад энэ дотроо хийж угаад тулгаад уугаад идчих зөв боломжтой юм. За, энэ салбар маань мөн дараагийн давуу тал гэвэл дотроо өөрсдөө юм цэцгийн дэлгүүртэй байгаа. Та хүссэн цэцгээ өөрийн сонгосон төрөл баглаагаараа болгоод дарстайгаа хамт зохицолдуулаад авах мөн боломжтой гэдгийг дахин сонирхолдуулах гэсэн юм аа. За, мөн одоо энэ салбартай маань яг 7 хоногийн өмнө үе талгаад шинээр нэгдсэн Тара центр буюу Хаан уулын Mart-ын хажуудалд манай бас нэг салбар нэгдсэнийг та бүхэнд дуулгая.